Их сургуультай ирлээ. Аль хаалгаар нь ордог юм бэ? Сайн уу? Хай. Та нар юу илээ? Бид хоёр бүртгэлийн юмнууд байгаа юм. Бид хоёр чамайг шинжилээд аль салбар руу орохыг шийднэ. Аа. Чи нэг бол технологийн сургуульд орно. Эсвэл шийдэх рүү. Нэрээ яшин чинь оноо дэжүү гарсан байна. Баярлаа. Бид хоёр чамайг шинжилгээ хийхээс өмнө аль руу ормоор байна. Бид шид. Ок. Би эхлээд үзээтгэе. Оо. Яасан? Алдаа заагаад байна. Тэгвэл миний ээлж. Оо. 404 бас алдаа зас. Яа нэгсэн үг вэ? Чамайг яах нь мэддэхгүй өөрөөрөө явуулж байна. Хүй, би ич рүү ормоор юм штэ. Юу яриад байгаа юм бэ чи одоо? Үгүй. Булын эргээд байгаа тэр хаалга руу ороорой. Арай арай. Хаягдсан газар шиг юм бэ. Хин бэ? Яалганы хоёр юм намайг ийшээ явууллаа. Энэ яадаг газар вэ? Энэ үү? Ер нь бол шийдэгдээгүй эсвэл бүгдийн чаддаг хүмүүс ирдэг. Ирэх чөлөөтэй. Тэгээд яа нэгсэн үг вэ? Эрдэм мэдлэг чи өөрөө олно. Багш үе дураараа байж бол. Төгсөл. Хэр чадвартай болохоос хамаарат өөр өөр. Үлдснийг чи өөрөө хийж байгаад ойлгохон. За, намайг дагаад. Энэ чиний өрөө. Хаанаас эхлэх вэ? Мэ ноутбук бол ном. Өөрөө учраа олно доо. Бай. Зөөж. Хоо хязгааргүй эрчим хүч гаргаж авах арга. Энийг туршаад үзсэн. Шидэд чулуу. Доороос нь тог өгнө. Код бичээд дээр нь шивслэг өгнө. Зөөж. Юу байна? Бүтчихлээ. Одоо би хязгааргүй тамарч дэлхийг жайлгэн. Е. Бро, мен энэ дээр л орсон. Миний шидтэн. Чи саяныхыг мэдэрсэн үү? Тэгсэн. Энэ нөгөө шинээр хийсэн муур байна. Ёртон чи минийх. Болеро бро, бэж, бэж л. Аа. Энийг чи хийсэн үү? Тийм. Чадвар, боломж, потенциал байна. Та юу илээ? Захирлууд нь юм аа. Аа. Чамайг дахин сонгуулах бодолтой байна. Оо яах юм бэ? Би энэ үл сонгогчдын тагамдаа үлдлээ. Зөө зөө.